Эрүүл мэндийн салбарын ажлагсад тэр дундаа эмнэлгийн байгууллагуудын эдийн засагт нарт эрүүл мэндийн хөгжлийн төвөөс төсвөө хэрхэн зарцуулах талаар сургалтыг явууллаа. Эрүүл мэндийн хөгжлийн төвөөс 2013 онд аймгийн эрүүл мэндийн газрын тусгай мэргэжилтэн эдийн засагтаас авсан сургалтын хэрэгцээг тодорхойлох, судалгаанаас харахад 66% хөтөлбөр суралцсан төсөв хийх, 52% санхүүгийн тайланд үн шинжилгээ хийх, зардлыг төлөвлөх, 33% өртгийн тооцоолол хийх, мөн хуваар судалгааны аргад суралцахыг хүсэлт гарган энэхүү сургалтыг явуулахар болжээ. Манай байгууллага зохион байгуулаад эрүүл мэндийн байгууллагуудын эдийн засагч нарт зориулсан сургалтын анх удаа хийж байна. За сүүлийн 5-аас 8 жилийн хугацаанд бол эдийн засагч нарт зориулсан сургалт ер нь өмнө хийгдэж байгаагүй. Энэ өнгөөр их онцлог. Эдийн засагч нарын ерөнхий агуулга нь юу байх вэ гэвэл 2013 оны 1 сарын 1-ээс төсвийн тухай шинэ хууль батлагдаж хэрэгжиж эхэлж байгаа. Үүнтэй холбоотуулан хөтөлбөр суурьсан төсвөлд яаж хийх вэ? Стратеги яаж боловсруулах вэ? Түүнээс зориулсан хөтөлбөрүүдэд яаж бэлтгэх вэ? Түүнд эдийн засагч нар яаж оролцох вэ гэдэг талаарын сургалт бол ерөнхийдөө юм. Сургалтаар санхүүгийн тайлан болон өртгийн шинжилгээний сонгомл арга зүй суралцах, хөтөлбөр цорилсан төсөвлөлт төсвийн талаар мэдээллийг олгох, судалгааны болон бусад арга зүй сургах зэрэг олон талт сургалтуудыг явуулсан байна. Сургалтыг тодорхой өв шаттайгаар явуулсан бөгөөд хэрэгцээнд үндэслэн дээрх сэдвүүдээр эрүүл мэндийн байгууллагуудын ажилчдын дунд энэ сарын 23-ноос 27-ны хооронд явагдахаар болсон байна. Энэхүү сургалтын зорилго нь эрүүл мэндийн эдийн засгийн ур чадвар болон эзэмшил зохих ёстой мэдлэгийг олгоход чиглэгдсэн байна.